За, одоо 12 дахь жил дээр ажиллаж байна. Одоо энэ 3 дугаар залмын ахлах шуучин гэж явдаг. Би сэтгэлээрээ байна нэгт, хоёрт хүүхдээрээ байна. Гуравт хамт олноороо байна. Өглөө ирээд ус нь байна уу, тэжээл нь байна уу, агаар нь ямар хуу байна. Тэр болгоныг ажиглана. Яг гар ажиллагаагаар бол нэг 20-од хүн ажиллах норм. Тэр 20-од хүний ажлыг 3 хүн хийж яах гэсэн үг. Ерөөсөө технологийн өндөр хүчин чадлын хүчээр гэж. За, шувуу тэжээхийн хамгийн сайхан юм бол ерөөсөө энэ өндөг. Энэ Монголын ард түмэн одоо хүнсээр хангаж байгаа. Тэр л хамгийн сайхан. Бүх хүнд хэрэгтэй бүх аминт бол энэ үед байж байгаа. Өдөрт нэг өндөг идсэн байхад бол 200 г махтай тэнцэх янзын бүгд Монголын газар шорооноос ургасан тэр тэжээлээр тэжээлж байгаа. Тэгээ горимыг бол ерөөсөө технологийн өгсөн үүрэг даалгавраар яв. Тэрнийг л зөрчиж байна. Тэр л хамгийн хэцүү. Манай компани ажилчид одоо 130-аад хүн байдаг. Ерөөсөө нэг хүн шиг сэтгэлтэй тийм хамт олон манай. Ядарсан үед нэгэндээ ерөөсөө туслана. Тийм сайхан эвсэг хамт олонтой. Би сэтгэлээрээ байна нэгт, хоёрт хүүхдээрээ байна. Гуравт хамт олноороо байна.